энэ Монгол улсын өмч, ард иргэдийн өмч энэ Эрдэнэс тавталгаа гэдэг компани дээр асуудал даамжраад гэмтэргийн шинж чанартай ард иргэдийн авах ёстой байсан боломжийг хулгай хийсэн Монгол улсын засгийн газар Монгол улсын өмчөнд бүдүүлгээр хайр гамгуу гамдж байсан учраас бүрэрх төлөөлөгчийг томилуулан ажиллаж байгаа. За өчигдөрхөн эдийн засгийн байнгын ороо болоод үйлдвэрчлэлийн бодлогын байнгын орооны хуралдаанаас бүрэрх төлөөлөгчийг сунгаж ажиллаулъя. Монгол улсын засгийн газар хяналт тавих ажлаа үргэлжлүүлье гэд 6 сарын хугацаагаар сунгах асуудлыг оруулж ирж байгаа. За миний хувьд бол дэмжиж байгаа. Энэ Монгол улсын өмч хөрөнгө, ард иргэдийн өмч хөрөнгөнд Монгол улсын засгийн газар хяналт тавьж эзэн болохгүй бол өөр хэн эзэн болох вэ? Бүрэрх төлөөлөгчийг сунглаа тавилаа гэд буруу ойлголттой байдгийн юм уу, дутууд үлмэг ойлголттой шүүмжлээд ээж болохгүй. Монголын ард түмэн бүгдээрэл харсан. Эрдэнэс тавталгаа компанидэр яаж найрлж ирснийг сүүлдээ эн чин одоо тэнд ажиллаж байсан хүмүүс одоо хэрэгт очиод л зүгээр ажил томилогдоод очдог хэрэгт ороод гарч ирсэн тохиолдол их байсан шүү дээ. Тийм учраас энэ бүрэрх төлөөлөгч томилогдож байгаа дөрөв бухимдаадах явдал бол ерөөсөө байхгүй. Монгол Улсын засгийн газар хийх ёстой ажлаа л хийж байгаа гэж. Эрдэнэс тавталгаа хувьцаат компани дээр онцгой дэглэм тогтоосонтой зэрэгцээд үндсэндээ Монгол улс маань түүхэндээ анх удаа уулуурхаан бүтээгдэхүүнийг биржээр худалдаалах, борлуулах ажлыг эхлүүлсэн. Амжилттай явж байгаа. Үүний үр дүнд өнөөдөр валютын ханш тодорхой хэмжээнд бууж байгаа. Төгрөгийн ханш чангарч байгаа. Дээрээс нь валютын орох урсгал бол нэмэгдсэн. Тодорхой хэмжээнд ашигтай ажиллаад эхэлж болж байгаа. Энэ маань юг харуулж байна вэ гэхээр тухайн Эрдэнэс тавталгаа боيو ганцхан Эрдэнэс тавталгаач биш. Ер нь энэ төрийн өмч компаниудын засаглалыг хяналтыг сайжруулах шаардлагатай юм байна гэдгийг бол Эрдэнэс тавталгаа компани жишээ тов тодорхой харуулсан л да. Тийм учраас зөвхөн Эрдэнэс тавталгаа гэхээс илүүтэй өшөө одоо цаана байгаа төрийн өмч компаниудыг цэгцлэх асуудлыг Монгол Улсын засгийн газар бол зоригтой бариад ажиллаад эхэлж байгаа. Тийм учраас эдгээр ийм зөв зөвтэй асуудлуудыг бид нар дэмжиж ажиллах ёстой гэж. За Эрдэнэс тавталгаа компанитер цэгцлэх шаардлагатай янзлах ажлууд бол маш их бий. 2-3 асуулт байна. За ер нь зайлшгүй хийгдэх ёстой бүтээн байгуулалтын ажлыг одоо Эрдэнэс тавталгаа компани ашигаар цаашаа гүйцээж хийх шаардлагатай ажлууд надад бол харагдаад байгаа. За нэгдүгээрт баяжуулах үйлдвэрийг яаралтай барих хэрэгтэй. Бид нар өнөөдөр 170 80 доллараар нүүрсээ борлуулад байж байгаа. А цаашаа угаагаад байдгийг баяжуулаад гарах юм бол энэс илүү их ашиг олох болцоо бий. За яг зарим хүмүүс бол хэлдэг ноогдл ашиг өгчүүл яасан бэ олсан ашигаараа гэж. А энэний эсрэг бол би байдгийн. Тодорхой хувийн бид нар бүтээн байгуулалтаа хийх ёстой мөнгөө хийгээд илүү ирээдүйд олох ашигаа нэмэгдүүлэх ёстой. Тийм учраас энэ хүрээнд одоо бүтээн байгуулалтын ажлууд яг ямар ямар ажлууд хийгдэх юм. Үүн дотроос баяжуулах үйлдвэрийн ажлуудыг нэгдүгээрт барьж авах. Одоо тань дахиад хагас жилийн хугацаа байна. Тодорхой хэмжээний бас зэгцлээд бас нэг голдролд нь оруулах хугацаа гэж харж байгаа. Тийм учраас баяжуулах үйлдвэрийнхээ ажлыг гүйцээж хийх үү. Аа тэгээд цаашаа гарч байгаа таанах 40 км зам байх хэвээр засмал замын асуудал. Гэх зэрэг энэ бүтээгдэхүүний өртгийг нэмэгдүүлэх, олох ашгаа нэмэгдүүлэхэд чиглэлсэн хөрөнгө оруулалтуудыг бол зайлшгүй хийх ёстой гэж болж. Танд энийг хийх бодол бий юу? За өмнө бол байсан одоо хувьцаа эзэмшигчтээсээ байдаг юм уу? Зөв хүмүүсээс зөвшөөрөл авахгүй маш олон хэрэгтэй эргүү хөрөнгө оруулалтуудыг улсын хөрөнгийг хайр гамгүй ашиглаж ирсэн. Тийм учраас саяны миний асуусан асуултан дээр цаашдаа хийгдэх бүтээн байгуулалтуудын ажлуудаар ажлынхаа талаар нэг товчхон танилцуулаач гэж ганцхан асуулт энэ да. За Авбекер гүшүүний асуултанд хариулъя. Ганбатар ажлын хэсгийн 80-р микрофон. За Эрдэнэс тавталгаа компани дээр нийт 11 төсөл хэрэгжиж байгаа нийт 4.9 тэрбум ам долларын төсөв төртөгтэй. Үүнээс 1.5 тэрбум долларын санхүүжүүлц ийм байж байгаа. Үүнээс яг богдгоон төмөр зам бол зогсоодсан байна. За энэ 11 төслөөс яг Эрдэнэс тавталгаа компанитай зайлшгүй бид шийдвэрлэх нүүрс баяжуулах үйлдвэрийн төсөл байгаа. Энэ бол гэрээнийхээ хугацаар 24 оны 7 сард ашиглалтанд орох ийм шаардлага байгаа. Энэ дээр нийтдээ бид 335.4 сая ам долларын төсөв төртөгтэй. За одоо ажлын 30 гаруй % явж байгаа ийм байдалтай байгаа. Энийг бид яаралтай зайлшгүй дуусгах хэрэгтэй байгаа. За мөн энэ баяжуулах үйлдвэртэй холбоотой загын усны хоолон гүний ус ашиглах төсөлгөд энэ ерхэт маш амжилттай явж байгаа. Гэрээнийхээ хугацаар энэ оны 9 сард дуусна. За ингээд бид бол энэ баяжуулах үйлдвэрт 10 сая тонн нүүрс ол угааж баяжуулах хүчин чадалтай ийм үйлдвэр байгаа.
За энийг бол бид заашгүй одоо одоо нэг хоногийн өмнө ч гэсэн дуусгах гэж бид нүүрсийг илүү өн хөргөх бол ийм шаардлага байна. Нөгөө талдаа одоо бид таван толгой гашин сухад энэ төмөр замыг холбох асуудал мөн хангийн төмөр замыг холбох энэ төмөр замуудын холболтыг нэг яаралтай бид хийж дуусгах гэж нүүрсийг бид илүү цаашаа ицсэн хэрэгжүүлж хөргөж үн өргөж зарах энэ асуудал зайлшгүй шаардлага үүсээд байна. За мөн энэ уурхаа дээр одоо баяжуулах үйлдвэрийн нүүрсээ зөөх болон уурхаа дээр бид конвейер системийг яаралтай энүүнийг нэвтрүүлэх ёстой. Одоо яг байгаа нөхцөлдөөр яв тээврээр энэ нүүрсийг угаах үйлдвэрлүүд зөөгөөд ингэх тохиолдолд нэг тон нүүрсийг тээврэлд хүрэхэд 24.3 сая төгрөгөөр тээвэрлэхэр болцоо. За конвейер систем нэвтрүүлэх юм бол эрд энэ манд 3400 төгрөгийн өртгөөр гэдэг уу юу. Энэ дээр баг бидний 10 дахин баг юм хямд зардал үүсгэж байгаа учраас энэ компанид хамгийн гол зардал бол уурхай дээр энэ олборлолт мөн тээвэрлэлтэй холбоотой ийм асуудал үүсэж бид угаах үйлдвэр усны төслөө дээрээс нэмэх нь энэ өртөг зардлыг бууруулах конвейерийн төслийг бид заашгүй одоо хэрэгжүүлж нэг яралтад дуусгах. Тэгээд дээрээс нь төмөр замын холболтын төслүүдийг бид яалтаа явуулж бид илүү цаашаа нүрсөө үн хөргөх ийм боломжтой. Эндэр дээр бид одоо үлдэж байгаа хугацаанд бол энэ дэр гол сая хэдэн төрдөг төслүүдээр гол төвлөрч энийг алуулах богино хугацаанд ашиглалтанд оруулахын төлөө бол зорж ажиллана. За одоо энэ хөний бат шуур гишүүн асуултаа асууя.